Янзын зогцсон шүү тэ ахна. Тэгээд тусгалаа. Яв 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 яв. Таалууд нь шүү. Хандра! Би зүгээр ээ. Яй таха. Болтой ч юм ачиж өгч шүү. Алцгий гэж утсан байхгүй. Тэгээ арай олон заахлаа хүн дуутыг гэж явсан чинь энэ нэг юм араас дагаа явсан байх чи. Олд чи битгий утлаа яриад чи. Энэ хайлтаа бүр салбаатал хамаг юм энэ урж мөр. Маш ерөөс имлэг байх уу? Тэр имлэг имлэг яах юм бэ? Та хоёр зүгээр тэр нэг авсан мөнгө л буцаагаад өчгөл дөө. Намайг тэр хүмүүс чинь амдаар нь болно гэдэг. Болно. Эх. Өч нэг арга байна. Отхоо. Миний зур бодолчих. Хэ? Өч тэгээ маргааш нь очиод битүүрэ гаргаад авчна. Тэгэл болоо штий. Дээрээ тий хой. Тий шүү. Хэ? Чамаг бодлох гэж бит хоёр холоос харж юм. Тий. Яваа тэг хүртэл очиод гаргаад ирэй. Ямар ч өргөө болчих юм биш үү? Тий шүү. Хэ? Дээрээ хөш. Тэр яах вэ? Өнөөдөр зөв бүгдийг мартаа цайхаа уурьтгүй. Цатгий. Ер нэг арга олчихж байгаа юм шүү, а? Наа, мартаа заяа. Ача давья зүгөр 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 саа. Бай бай байжилтэ. Муу хар тэнэг мал. Мага та хаанаас гэж хааж болох гээд хөө. Таны дансны үлдэгдэл хүрлцэхгүй байв. Та дансаа цэнгэлнэ үү? Шат чад ийм үед нэг тусдаг юм шүү дээ. Байна уу? 103 сонсож байна. Сайн байна уу? Миний бүр бүгсэн бүр мэдээ алдчихлаа. Таны хин гэдэг вэ? Бацрынгийн отхоо. Мэргэжил.
мэрэгчлээ. Гүй тэрд ямар хамаа байна гэж. Цахилгаан чаа. Нас. Гэрээ аяг. Гэж. Насмас би таттын битээ олон юм асуултаа гэж. Миний бүр бүгсэн би мэдээ алчлаа гэж. Та намайг хурд ирээд авчих төгөө. Би тэгтээ хаана байгааг сайн мэдэхгүй байна. Намайг эднэр оршуулчих. Чи одоо солиот юм ааш юм бэ? Хөө игч. Чи алтны утас шүү. Игч. Йоо. Оо. Байна дарга. За одхуугаа. Энд ажилч нь овоороо дуудлах чинь ихсээд байна. Тагу хаагур яваад байна. Та шүний ярьж байгаа гэдгийг мэдэж байна уу юу? Үгүй дарга. Гэхдээ би энд яг үхгээд байж байгаа байхгүй юу дарга? Уучсан байна шүү дээ. Үгүй ээ. Хуугаагүй дарга. Дарга та надруу нэг живаалаач тэхүү. 1001 цавчааш тэ дарга. Эт. Чаастач. Ба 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 на на. Ба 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 на на. Дахиад ууцно. Ууж харахгүй ма чи. Ханя хийсэн бүгдийг нь хийнэ гэж чи амласан мэт дээ. Чамтай яриад хүм байхгүй.